Байна уу? Аа, сайн байна уу? Орончимэг мөн үү? Тийм ээ. За, өглөөний мэндийг хүргэе. Сайхан амарсан уу та? Сайхан сайхан амарсан уу? Аа, сайхан. За, бидний нийслэл Улаанбаатар хотоос Удастай мэндчилгээ дэлхийн монголчууд онлайн радиогоос тантай холбогдсон байгаамаа. Аа, манай радиогоор дамжуулаад таны хайрт залуу Энхтөрөөс нь мэндчилгээ илгээсэн байгаа. Тэгээ хайртайх нь илгээсэн мэндчилгээг дамжуулж өгөх гэсэн, та хүлээн аван сонсох боломжтой байна уу? За, тэгвэл дамжуулж өгье танд. Юуны өмнө чамдаа энэхүү сайхан өглөөний мэндийг хүргэе. Миний хайр сайхан амарсан уу? Өнөөдөр ямар нэгэн баярын өдөр биш ч гэлээ. Зүгээр л энэхүү өдөр чамдаа энэхүү мэндчилгээгээр дамжуулаад хичнээн их хайртай гэдгээ мөн хайрыгаа баярлуулахыг хүссэн юм аа. Халуун сэтгэл, хайрын балаар зүрхийг минь дүүргэж, хан хорвоогийн жаргал бүхнийг надаараа төсөөлдөг. Чамдаа зориулаад хэдэн үг холбоод бичье гэхээр миний хайрыг магтах үгс дэндүү цөөдөөд болохгүй юм аа. Хайрлаж, хайрлуулахад зүрх яаж тогтолдохыг, хүн хүнээ дүүргэж бүтэн болдог гэдгийг чамаас л би мэдэрсэн. Амьдралд мандсан нар минь чамдаа хязгааргүй хайртай шүү. Хайрыгаа уурлуулж, гомдоож байсан бол бас намайгаа уучлаарай. Чамдаа дэндүү хайртай юм шүү. Хөөрхөн чамдаа үүрд минийхээ дэргэд хамт байгаасай гэж хүсэж байна гээд дуучин Идэржавхлангийн дуулсан Хөөрхөн чамтайгаа хэмээх сайхан дууг танд зориулсан байгаамаа. За, хоёулаа хайртайхан танд зориулсан дууг сонсоод эргээд холбогдъё. Та утсаа битгий салгаарай. За. За, тэгэхээр бид дөнгөж сая хайрт бүсгүй Уранчимэгтээ зориулан хайрт залуу Энхтөрөөс нь илгээсэн мэндчилгээг хүргэж дууслаа. Зэрэгэд Уранчимэгтэйгээ холбогдъё байна уу? Байна. За, бидний яриа бас бичлэг болон хадгалагдаж үлдэх юм аа. Энэхүү мөчид танд Энхтөрдөө бас хандаад хэлэх үг байгаа болов уу? Чамд хайртай шүү. Үнэхээр их баярлалаа. За тэгэлгүй яхав. Та хоёрын цаашдын амьдралд энэ хорвоогийн хамгийн сайхан бүгдийг хүсье. Амьдрал нь үргэлж аз жаргалаар дүүрэн байхыг хүсэн ерөөе. Өдрийг сайхан өнгөрүүлээрэй та. За, баярлалаа. За, маш их баярлалаа, баяртай. За, баярлалаа.